Улсын дараг ихэнх гүшүүдээ Монгол улсын засгийн гадраас 2024 оны 1-р сарын 5-ны өдөр улсын их хурлын дүрмэд мэдүүлсэн төрийн байгууллагуудыг бүсчлэн байршуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хил зэхэсэх асуудлыг төрийн байгуултын байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21-р зүйлд заасан нэн яралтай хэлцүүлэх дэгийн дагуу 2024 оны 1 сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Улсын их хурлаас Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзүүлэлт баримтлыг 2001 оны 57-р тогтоолоор батлсан боловч төрийн байгууллагууд нийслэл Улаанбаатарт төвлөрсөн хүн амын тоо жилүүр тогтмол өсч байгаа зэрэг шалтгаалan уг үзүүлэлт баримтлалд орсон хот өдөөгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах асуудал шийдэгдэхгүй байгаа тул улсын их хурлаас Монгол улсын үндсэн хуулийн 38-р зүйл заасанчлан засгийн газар үндсэн хууль бусад хуулийн биелдэг улс орны дээр зохион байгуулж хангах гэсэн бүрэн эрхийн хүрээнд Төрийн байгууллагуудыг бүрчлэн нүүлгэн шилжүүлэх асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэх чиглэлийг засгийн газар төгсөөрлөөр улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Улсын хурлын тогтоолын төслийг Ди парламент эмэн ЦГ эмэн цахим аялалд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх явцад улсын хурлын гишүүн Гэ Гамболд төрийн байгууллагуудыг нүүлгэн байршуулах оронтгийг ямар хэлбэрээр бүрчилж байгаа талаар Үсчлэн байршуулахтай холбоотой мэдээлэл тайлан байгаа хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Дээ Саран Гэрэл 2001 онд батлагдсан Монгол улсын бүрчилсэн хөгжлийн үзүүлэлт баримтлалын хэрэгжилтийн үр дүнгийн тайлан гарсан хэсэг. Улсын их хурлын гишүүн Батсүжээ Батсүр төрийн байгууллагуудыг бүрчилэн байршуулах байршил болон тухайн асуудлаарх бодлого нь тодорхой болсон хэсэг талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Эс Бямб цогт Алсагдсан бүс нутгийн хөгжлийг дэмжих мөн орон нутгийн төрийн байгууллагуудыг нүүлгэн байршуулахтай дэд үтс болон нийгмийн асуудлуудыг цогцоор нь шийдвэрлэх нь зүйтэй талаар. Улсын их хурлын гишүүн их бол бүсчлийн бодлого болон төрийн байгууллагуудын бүсчлэн байрлуулах харах хэмжээг үе шаттайгаар хэрэгжүүлэхэд анхаарах шаардлагатай байгаа талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Төрийн байгууллагуудыг бүсчлэн байршуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 58.3% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулган нэгсэн оролдоонд хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Ихэнх гишүүдээ төрийн байгууллагуудыг бүсчлэн байршуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн хилц хэсэг талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дэгдлийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.